За сайн бацхан уу ID Plus-ийн сонсогчдоо. Манай подкастнаас та хувь хүний хөгжил, хэрэгтэй мэдлэг амьдралдаа хэрэгжүүлэх шин санаануудыг авах боломжтой. Энэ чуднаасээ би та бүхэндээ шин зочныг танилцуулаад байна. За сайн бацхан уу сонсогчдоо. Өнөөдөр манай шин дугаарт маань Сүү Хувзад компанийн санхүү хариуцсан захирал Харвардын их сургуулийн төгсөгч 7-р сур оролцож байна. Манай подкаст тавтай морилно. За баярлалаа подкастаа оролцуулж аваад. Тэгээд подкастыг сонсож байгаа нийт хүмүүст энэ өдөр мэндийг хүргье. За баярлалаа. Тэгэхээр өнөөдөр бид бас ярилцах сэдвээ тогтсон байна. 7-р сурынгийн Харвардд сурсан түүх болоод за цагийн менежмент, төсөөллийн хүч, за азийн томьёог зэрэг юм сонирхолтой сэдвүүдээр яриагаа өрнүүлэхээр бэлтгэсэн байна. За тэгэхээр 7-р сурынгаас юуны түрүүнд эхлээд Сүү компанидэр одоо ажилчин хэр явагдаж байна аа. Сүүлийн үед ямар төслүүд дээр одоо хамгийн их анхаарч ажиллаж байгаа вэ? Энэ талаар товчхон мэдээлэл хуваалцаач. За компани маань хувьд сүүлийн үед нэлээд мэдээллүүдтэй байгаа. Тэгээ бид нэр компани маань нэмж хувьцаа гаргах гэж байгаа. 18.8 тэрбум төгрөгтэй тэмцэх хэмжээний нэмж хувьцаа гаргахаар ажиллаж байна. Тэгээд уг төсөл маань одоо нэмж татан төлбөрүүлж байгаа хөрөнгө маань бол компани техник технологийн шинжилэл, за тэгээд үргэлжлүүлэлт болон за хүчин чадлыг нэмэгдүүлэх дээр гол зорилготой ажиллаж байна. Тэгээд бидний хувьд бол одоо бас нэлээд завгүй ажиллаж байгаа. Тэгээд төслийн хувьд бол олон ач холбогдолтой байгаа. Гэхдээ энэ чинь бол хоёр зүйлийг одоо дуртаж хэлмээрээ. Нэг нь бол одоо яг Монгол хүмүүсийн одоо сүүсэн бүтээгдэхүүний хэрэглээг нэмэгдүүлэх, за тэгээд мөн дархлааг дэмжих одоо энэ бүтээгдэхүүн үйлдвэрлэгээрээ компани маань бас нэлээд онцлогтой. Тийм учраас бид нэр техник тоног төхөөрөмжөө сайжруулж тэгээд улам одоо хүчин чадлыг нэмэгдүүлснээрээ одоо нийт монголчуудынхаа бас сүүсэн бүтээгдэхүүнийг хэрэглээ, хэрэглэгчдийнхаа одоо хэрэгцээ шаардлагад хангасан бүтээгдэхүүнүүдийг үйлдвэрлэхийг зорж байна. Тэгээ нэг сонирхолтой статистикийн хувьд хэлэхэд бол Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас гаргасан судалгаагаар монголчуудын сүүсэн бүтээгдэхүүний хэрэглээ бол дэлхийн хөгжингүй орнуудаас бол 3 дахин байгаагаа нэг жилийн хэрэгцээнд. Тэгэхээр бид нар бас Яг одоо яг нийт монголчуудыг ол сүүсэн бүтээгдэхүүнээр хангахаар бас зорж ажилладаг. За хоёрдугаарх одоо яг ач холбогдлын гэвэл бид нар бас манай компани эрхэм зорилго бол Монгол сүгээр дэлхийг ундаална гэсэн зорилготой. Эрхэм зорилготой тэгэхээр Монголын сүүсэн бүтээгдэхүүнийг бас экспортын зах зээлд гаргах үндэс суурийг тавьж өгч байгаа энэ төсөл нэлээд онцлогтой. Тэгээд компанийн бол өдөр тутмын үйл ажиллагаа бол одоо гарал хэмээ явагдаж байна. Бид нар бас яг энэ коронавирустай холбоотой за нийт одоо яг арс хүмүүс нэлээд сүүсэн бүтээгдэхүүн ууж тархлаагаа дэмжих шаардлагатай байгаа. Тэгээд тийм ч учраас манай одоо 400 гаруй ажилчид за 24 цагаар 7 өнөөр бас ажиллаж байна. Нэмж хувьцаа гаргаснараа магадгүй бас хувьцааны арилжаа бас идэвхжиж магадгүй болов уу гэж бас таамаглаж байна. Тэгээ миний хувьд бас харж байгаа л да Сүү Хувцад компани одоо илүү нээлттэй болж байна те. Тэгээд Монголын одоо баг сүүний зах зээлийн баг 50% шиг баг хангадаг байх ерөнхийдөө бусад том бас компаниуд байгаа. Гэхдээ одоо хүмүүс бас сүүний бүтээгдэхүүн маш хэрэгэлдэг. Тэгээд бүтээгдэхүүн бас аваа нэмэгдэж байгаа гэж харж байна. Би зүгээр интгэхт амьдарч явж байхад бол харсан л та сүүсэн бүтээгдэхүүн маш хэрэгэлдэг. Чиз янз бүрээр хэрэгэлдэг. Бяслаг сүү үтгэд хараг янз бүр мэдэм билээ. Тэгээд нэг онцлог юм нөх юм бол бүх зарахж байгааны үн нь бол байдсан байлээ. Өөрөөсөө анханасаа үйлдвэрээсээ гарахта тэрнтэй адилхан магадгүй Сүү Хувцад компани зарахж байгааны үн нь тодорхой байх юм бол те нэг юм төвшөнтэй болчиход зүгээр амар юм санагддаг шүү. Зүгээр энэ бол санаа. Гэтэ мэдээгүй. Тэр чин худалдааны манай чинь бас худалдааны сүлжээ айгүй хэцүү штэ. Жижиглийн худалдааны тэр эзэлсэн компаниуд бол тийм амархан бас энэ дээр үнийг нэг үнийг байлгахад бас хэцүү байж магадгүй зүгээр миний таамаглал та. За үндсэн сэдв рүү орё гэж бодож чинь яг тэрнээс өмнө подкасттайгаа холбоотой товчхон статистик хэлье. За болдоо төр бол ID Plus подкаста хийж эхлээд дөнгөж сарын нүр үзэж байна. А энэ сарын хугацаанд манай подкастыг 12,000 минут буюу 200 цаг сонссон байлээ. Тэгэхээр энэ контентууд маань 200 цагийн турш сонсогчдод хүрчээ. Миний бидний хувьд бол багхан ч гэсэн бас урам болохоор амжилт болсон гэж харж байна. За тэгэхээр 7 сүрэнгийн Харвардд сурсан түүхийн талаар ярилцъя. За ер нь бол Харвард хүртэл ямар ямар гол замыг тулваа сурсан туршлагаасаа хуваалцаач. За тий. За Харвардын их сургуулийг сая 2018 онд төгссөн. Тэгээ 19 оны 6 сард сая commencement буюу төгслийн баяртаа орчод ирсэн байгаа. Тэгээ аль биесээр бол диплом гартаж авсан. За Харвардд сурах хүртэл бол олон зүйлийг давсан. Тэгээд ер нь бол анхнаасаа баг байхдаа за 10 жилийн сурагч байхдаа л ер нь бол гадаадд суралцъя, тэр дундаа Америкт суралцъя гэдэг мөрөөдөлтэй байсан. Тэгээд тэр нь болохоор би одоо яг энэ 93 дугаар сургуульд сурдаг байсан. 1-8 дугаар ангид сурдаг байсан. Тэгээд сургууль маань бол
сургуулаараа нэг гангарахад бол гоц авьяасны сургууль гэж явдаг. Тэгээд бид нарт бас манай одоо яг захирал маань хүртэл одоо урам зоригийн хичээл сурагчдыг одоо яаж хүсэл мөрөөдөлтөй зоригтой байхгүй зэрэг хичээлүүд ордог байсан. Тэгээд яг тэрний хүрээнд манай нэг оюутан одоо сурагч өөрөө Америкт сурсан түүхээсээ бид нарт бас хуваалцж ирсэн. Тэр нэг 6 дахь анги байсан санагч जैन. Тэгээд тэр үед бас Америкт сурах юмсан гэдэг бодол анх орж ирж байсан. За тэрнээс эхлээд л ер нь бол нэлээд англиг сурж эхэлсэн. Тэгээд сургуулаа 10 жилээр төгснөхийн дараа бас бакалаврын зэрэгээ бас Америкт хийх юмсан гэж боддог байсан боловч бас яг нэг хугацааны хувьд бэлтгэлийн хувьд бас нэлээд одоо тутмаг байсан учраас явж чадаагүй. Тэгээд шүтээсийн гитэмсийн сургуульд бол санхүү менежментийн чиглэлээр бакалаврын зэрэг хамгаалж байсан. Гэхдээ тэр хугацаа болгонд бол одоо яг нэг Америкт сурах юмсан гэдэг мөрөөдөл бол хизээч хаяагүй байсан, орхиогүй байсан. Тэгээд тийм ч учраараа бас сургуульд сурч явах хугацаанд хүртэл бас нэг IELTS TOEFL-ийн шалгалтанд бэлтээд явдаг байсан. Тэгээд сургуулаа төгснөхийн дараахан Голомт банкнд орж ажилласан. Голомт банкны байгуулсан банкны газарт бизнес хөгжлийн менежерээр за 2 жил орчим ажиллаад тэгээд тэр хугацаанд одоо бас нөгөө Америк явах мөрөөдлөө хизээч орхиогүй байсан учраас шалгалтаа өгөөд тэгээд Америкийн Golden Gate гээд яг Сан Франциско хотын төвд байдаг сургууль руу сургуулаас одоо эрхээ аваад явчихсан. Тэгээд бакалавр гэсэн үү? Тийм. Ого магистрат. А магистрат. Тийм. Санхүүгийн Master of Science in Finance гэсэн. Тэгээд сургуультай очиод 2 жил сурч исэн. Тэгээд бодчихлээсэн тэр үед бас за нэгэнт бол Америк бол айгүй хол санагдчихсан Монголд байхад тий Америкийн нэгц улс. За тэгээд дээрэс нь одоо яг одоо аав ээж маань ингээд улсад ажилладаг хүмүүсийн хувьд бол Америкт суралцсан. За тэр тусмаа Харвард сурна гэдэг бол нэлээд л хол санагддаг байсан. Тэгээд яг хаа Америкт анх одоо яг тэр Golden Gate-ийг сургуулаа явж байхад аав маань бас одоо нэлээд л хөрөнгөлүүлсэн мөнгөө бас надад өгөөд явуулж исэн. Тэгээд аав ээжтэй бас их баярлагдав. Тэгээд яг очоод бодлоо нэг 2 семестрийн төлбөртэй бол анх Америкт очиж исэн. Тэгээд очиж явах хугацаанд нэг семестр нь бол эхний семестрт бол яг Америкийг одоо нөгөө culture shock гэж байдаг штэ тий. Яг л нөгөө улсынхаа одоо соёлд нь нэвтрэх гээд ер нь бол юу болтгийг яад гэдгийг харах гал нь тасан цогцох бол бас нэлээд бодсон. Тэгээд ер нь бол 2 дугаар семестрээс эхлээд за мөнгөч дуусчихэж гэжсэн. За тэгээд бас дээрэс нь аав хэжээсээ банк мөнгө асууад авах нэлээд хэцүү санагдчихсэн тий. Тийм учраас ажил хийж эхэлсэн, ажил хайж эхэлсэн. Сурхыг хайж аваар. Тийм, сурхыг. За энэ бүгдийг яаж амжуулга? Тэгээд ажил хайж эхэлсэн. Тэгээд яг тэнцээ бас нөгөө манай их чинь нэг таньдаг хүн ажилласаа гарч ингээд тэр нь бол нөгөө сүши рестораны зөөгч байсан. Тэгээд ер нь бол одоо Монгол оюутнууд ч юм бас нэлээд их ресторанд ажилладаг. Тэгээд ресторанд ажиллах чинь өөрөө цагийн мөнгөөс гадна нөгөө гарын мөнгө тип авдаг. Тэгээд тэр нь болохоор бас нэлээд дэжгүй санагддаг байсан байхгүй юу? Тэгээд ресторанд очиод ажилласан. Тэгээд ажиллаж байхад бол өглөө хичээлтэй явчаад тэгээд оройн ажил дээр очиод оройн шифтэнд ажиллаад тэгээд явдаг байсан. Тэгээд тэр бас ажил маань бас нэлээд одоо Америкийн соёлыг ойлгоход нэлээд төлөвгүй одоо тусласан болов уу гэж ойлгодог. Аа яг харж байгаа л да дотор нь ороод тий хүмүүстэй шууд харьцсан гэсэн үг шүү дээ. Тэгээд яг энэ дээр одоо хүмүүс асууж магадгүй. Аа ер нь амьд ажиллахыг 7 тэрэн цаг ажиллах зөвшөөрөл гэж өгдөг байсан уу тий мастер болохоор бас зөвшөөрөл өгдөг үү? Аа эсвэл хууль бусаар ажилт юм уу эсвэл яа тийм бол гэдэг хүмүүс гайхчих магадгүй. Тийм уул нь оюутнуудыг бол нэг 20 цаг кампус дотор ажиллахыг зөвшөөрдөг. Тэгээд би бас лаб юунд ажилладаг байсан лайбрэрид номын санд ажилладаг байсан. Аа давхар бас зөөгч ажил бол одоо энэгээр хэлхэн зөв үгүй юу. Тэгтээ бол хууль бусаар ажилладаг байсан. Тийм хин л угаас тэгдэг бах тий. Тийм ихэнх оюутнууд л ер нь бол хууль бусаар ажилладаг. Тэгээд бас нэлээд нөгөө бэлэн мөнгөөр цалингаа авах боломжтой гэдэг учраас амьдралд бас нэлээд түүн байдаг байсан. Тэгээд одоо бас ингэж сонсоод тахаар оюутнууд одоо залуучууд тий Америкт амьдарч аваад Монголд ирсэн залуучууд өвдгийн зөөгч хийжсэн ч юм уу харбор ажил хийжснээс бас нэлээд ичээд тах шиг байдаг. Яг үүндээ ич хэрэггүй шүү дээ. Хань тий ич хэрэггүй. Би харин ч одоо баг тэмчиг ажиллажсандаа маш их баяртай. Тэгэхээр Америк хүмүүстэй шууд харилцаад тэдний одоо ингэж соёлыг ойлгох тий тэдний амьдралын хий маягийг ойлгох тэгээд тэр юмнууд бас нэлээд хурдан уусч өгсөн болов гэж би боддог.
А тэгээ мастертаа хэдэн жил сурсан бэ? Ер нь сурах тал дээр академик талаас нь ер нь ямар чаленжууд гарч ирсэн бэ? Master of Science in Finance боё одоо яг санхүүгийн мастерт бол 2 жил сурсан. 2 жил сураад тэгээд 2 жил сурсныхаа дараа би Tax AM гэдэг сургууль руу одоо researcher боё одоо судлаачийн ажиллаар явсан. Тэгээд тэнцээ нэг жил ажиллаад буцаж одоо бас дахиад Golden Gate их сургуультай ирж Master of Accountancy буюу одоо бүхэн бодох бүртгэлээр сурч төгссөн. Тэгээд яг хоо чаленжийн хувьд гэвэл мэдээж нөгөө ихнийх нь бол хэлний бэрхшээл бол нэлээд хэцүүлтэй тийм хэлний бэрхшээл хэцүү. Тэгээд хэлний одоо бэрхшээлтэйгээс ич одоо ичээ санаа зовоод те хичээлдээ одоо бүрэн гүйцэд ортоггүй ч юм уу. Тийм зүйлүүд бол ихний одоо 2 семестрт бол нэлээдгүй байсан. Гэхдээ бас нөгөө түрүүчийн хар ажил хийжсэн зүйлүүд маань бас нэлээд тусалсан болов уу гэж боддог. Тэгээд өөр босд зүйлүүд гэвэл одоо яг нөгөө Монголын одоо яг оюутнуудын яаж хичээ сурч байгаа нь буцаад Америктай харьцуулахад жоохон өөр нэг гээ зүйл санагдчихсэн болохоор Америкт бол нэлээд харилцан яринууд болตก багш нартайгаа харьцан ярьдаг. За би нэг ингэж бодож чинь та нар юу гэж бодож чинь гэдэг юм уу тий. Тэгэхээр зөвхөн багшаасаа бид нар одоо яг тухайн хичээл одоо сэдвийн тухай сурах биш нийт бусад оюутнууд чинь бас юу гэж бодож чинь тэдний туршлага нь юу вэ? Тэрнээс илүү их сурч авдаг. Тэгэхээр бас тэр тал дээр бас одоо бусад хүмүүстэй харилцан ярилцаа conversation хийх бол тал дээр бас нэлээдгүй бэрхшээл байсан. Тэгээд яг англи сайжраад эхлэх тусам бол ер нь бол бэрхшээл бол гайгүй байсан. Тэгэхээр Монголын боловсролын тогтолцоотой одоо харьцуулахад оюутнууд өөрсдөө эхлээд номоо тэр уншичаад асуух юмаа гаргаж ирчээд тэр ном дээр байхгүй юмнуудыг тэр 30-40 жил ажилласан мундаг профессоруудаараа яг яриулдаг гэж хэлсэн л да. Яг энэ зарчим үйлчилж байна уу? Яг л энэ зарчим үйлчилдэг. Ер нь бол семестр эхлэхийн өмнө л бол багш нар бүх одоо яг үзэх сэдвүүдээ бүгдийг нь бол ингээ гаргаад өгсөн байдаг оюутнуудад. Тэгээд оюутнууд өөрсдөө за 7-7 хоногта за дараагийн 7 хоногт бид нар ийм сэдвийн талаар ярилцсан. Та нар энэ номыг уншаад өөр одоо илүү нэмэлт мэдээллүүд судлаад ирээрээ бид нар бол энэ талаар ярилцснаа гэд өгчдөг. Тэгээд дараагийн 7 хоногийн одоо лекц болоход бол яг л тэр сэдвийнхаа хүрээнд за тэгээд өөрсдийнхөө туршлагаа ямар туршлагатай байсан зэрэгээ ингээд холиод л бүгдээрээ ярьдаг. Яг л тийм зарчмаар ажилладаг. Тэгэхээр нөгөө хүмүүс илүү задгаа сэтгэн бусад хүмүүсийн туршлагаа судална гэдэг тэр зүйл бол яг Америкийн одоо боловсролын системд бол нэлээдгүй байдаг. Тэгэхээр Монголда ямар ч байсан санхүүгийн чиглэлээр сурчсан байсан учраас очиод бол жоохон калчур соёл талаасаа жоохон асуудал байсан юм байна. А хилээ сайжруулад ирэхээр бас өшөө цаашаа сайн явсан юм байна. За тэгээд цаашаа Харвард руу илсэх процесс юу нэг яаж явагдав? Юу н Харвардд өөсөө сурна гэдээ мөрөөдчихсэн юм чинь дараагийн алхам хийсэн байх нь шүү дээ. Тийм тийм. За эхний магистрэ төгсчөөд Техас руу явсан. Тэгээд тэнцээ жил сурч явах хэрэгцээ байж ах хэрэгцээ бас Америк руу ер нь одоо бол би хилээ сайжруулчлаа. Бас эхний магистрэ төгсчлөө. За тэгээд тийм учраас Харвард бол улам л ойрхон л болсон юм шиг санагдчихсэн л даа. Тэгээд ер нь бол Харвардын одоо аппликейшн процесс нь яаж авдаг юм бэ гэдгийг судалж эхэлсэн. Тэгээд судалж эхэлсэн. Тэгээд судалж эхлээд мэдээж нөгөө GMAT-ийн шалгалт гэдэг нөгөө янз бүрийн шалгалтууд шалгуурууд байгаа. Тэднийг өгч эхэлсэн. За тэрний хажуугаар нь би бас нөгөө Golden Gate руугээ дахиж явсан байгаа. Тийм. Техас дээр яг судлаач жил хийчээд тэгээд дараа нь Golden Gate их сургууль руугаа дахиад нэгтлэн бодох. Тийм, нэгтлэн бодохоор явсан. Тэгээд нэгтлэн бодохоор явж ах хугацаанда яг нөгөө Harvard-ийн процессыудаа бас давхар хийгээд явж гисэн. Тэгээд бас л нөгөө нэг та бүхэн вебсайтаас нь харуул яг л нөгөө шалгуурууд аппликейшн хийцээ хүлээж авдаг юмнууд нь бол бүгд байгаа. Тэгэхээр бас нөгөө бэлтгэл ажил цаг төлөвлөлт бас нөгөө Харвардд ороход бас нэлээд тосолсон болов гэж боддог. Тэгээд яг хав бэкграундын үед Харвардын үед бас нөгөө хардаг нь diversity буюу олон янзын олон улсын оюутнуудаас олон янзын одоо туршлагатай тий олон янз зүйлийг хийж үзсэн хүмүүсээр ангиа бүрдүүлэхийг хүсдэг. Энэ буцаал хийгээд нөгөө нэг Америкийн
одоо яг боловсролын систем нь одоо өөр хүмүүсийн хооронд нь одоо ярилцуулаад тэрнээс нь хүмүүс туршлага олж авдаг, шинэ санаануудыг олж авдаг яг л тэр л системтэй буцаад тэгээд юмыг олон өнцгөөс нь харж ярилцдаг гэсэн үг юм байна шүү дээ, тий. Тэгээд өөрөө бас тэгжээс эсээ бичих голч дүн бас өндөр байх ёстой байдаг гэдэг тийм дээ. Ер нь эсээ бичих бол маш чухал юм шиг үн, тий. Сургуулиуд нь ч тэнцгээд ер нь Harvard ороход ч гэсэн. Мөн үү? Тий, тий. Зөв зөв. А яг GMAT гэдэг шалгалт бол нэлээд чухал байгаа тийм. GMAT-ийн шалгалт за тэгээ голч дүн буюу өмнөх одоо бакалаврын зэрэгтээ яаж амжилттай байсан тэдгээр нь чухал. А гэхдээ эсээ бол яг хувь хүнийг яг өөрөө яг энэ хүртэл юу хийгээд ирсэн юм бэ тийм. Ирээдүйд чи юу хийж хийхийг хүсэж байгаа юм бэ гэдэг тэрийг одоо өөрийгөө илэрхийлэх хамгийн том одоо боломж бол яг эсээгээр л өөрийгөө харуулах боломжтой тийм. Энэ хүүхэд наснаасаа хувь хүн гэдэг талаас ямар байсан, ирээдүйд юу хийхээр хүсэж байгаа гэдэг ч юм бол яг эсээн дээр харагддаг учраас эсээ бол энэ хамгийн чухал хэсэг гэж асууддаг. Тэгэхээр эсээнээс ялангуяа барууны сургуулиуд юу хардаг вөхөр энэ хүн хэрэг хүсэл тэмүүлэлтэй хүн юм бэ гэдгийг нь бас нэлээд хардаг юм шиг байна. Тэгэхээр Harvard сууж явах явцдаа ер нь хамтран суралцагчтайсаа ч байдığım уу, багш нараасаа тийм авч исэн сургамж ч байдığım уу, өмнө олж анзаараагүй байсан юм тийм зүйл ер нь юу байваа? За хүмүүс бол нэгэн одоо яг өөрийн гэсэн хүсэл мөрөөдөлтөй байх ёстой тий. Тэгээд тэрний хадлаа ажиллах ёстой гэдгийг бас нэгэн хэлдэг байсан л та. Тэгээд хүн болгоны одоо жишээлбэл Harvard-д сурж байгаа тэнцээ 35-таач хүн байсан, 40-тойч хүн байсан тий. Тэгэхээр хүн өөрийнхөө одоо яг зорилгын төлөө явах нь айгүй чухал юм аа гэдгийг ер нь бол тэнцээ бас дахиад ер нь бол improve хийж авсан л та. Тий. Илүү баталгаажуулж. Тий, илүү баталгаажуулж авсан. Тий. Тэгэхээр яг одоо энэ ярьж байгаа асуудал маань нөгөө нэг манай дараагийн сэдвтэ яхаар голөгч юм л да. Power of imagination буюу төсөөллийн хүч гэдэг. Ер нь өөрөө төсөөллийн хүч юу гэж боддог? Эйнштейн хэлсэн байдаг шүү дээ. Төсөөл мэдлэгээс чухлаа гэж. Тэгэхээр энэ хүнийг одоо тэр дараагийн том юм руу нь одоо аваачихад тарих өөрөө нөгөө нэг үнэн хутлыг ялгадгүй гэдэг ба шүү дээ. Тэр юмыг хүчтэй төсөөлж чадлаа бол тарих яг тэр чиглэлд далд ухамсарыг ажилуулдаг юм шиг байгаа гэж би хувьдаа ойлгодог л таа. Энийг энэ өөрөө одоо энэ сурсан амжилт энэ бүгдтэйгээ ингээд холбоод үзэхээр төсөөллийн өвч ер нь өөр төр чинь хэр үйлчилсэн байна вэ? Аха. За энэ дээр бол 100% санал нийлж байна. Ботлын хүч гэдэг бол ер нь айгүй тийм хүчтэй гэж боддог. Хүн ер нь бол альва зүйлийг ингээд бодоод төсөөлөөд явж ахт хүртэл тэн биелсэн байж удаа. Тэгээд миний хувьд ч гэсэн бас яг энэ болсын болов гэж би боддог л тоо. За яг л нөгөө төрүүлч хэлдгээр бага хасаа л Америкт явах сурхыг тий Harvard сурхыг ингээл ботоол мөрөөдөл ингээл төсөөлдөг байсан. Тэгээд сүүлд бас нэг 2000 оны ихэр өдлөө нэг бас нэг солонгосын драма гарсан байсан тий. Яг нөгөө Harvard-д өчрсөн өөрлөө. Тэгээд тэрэг хүртэл хараал тий. Яг ингээд өмнө нь ерөөсө Harvard-ыг харж байгаагүй юм чи яг тэр киног хараад ч юм уу тий ингээд айгу төсөөлд бодлоод өөрөө тэнцээ сурч агаар ингээд мөрөөддөг байсан. Тэгэхээр ботлын хүч бол айгу чухал гэж боддог. За дээрэс нь зөвхөн одоо яг карьерийн хувьд ч юм уу хүүхний хөгжүүлэхээс илүүтэйгээр тий байнга л одоо яг сайн сайхан зүйлээ өдөр тутмын амьдралтаа бодож зөв энергитэй байхын туцаад эргээд тухайн амьдралд ч гэсэн айгу эргээр нөлөөлдөг болов уу гэж боддог. Тэгээд бас яг түрүүн хэлчихсэн 10 жилтэй жахт бид нарт бас нэг тийм урам зориг хичээл ордог байсан. Тэр хичээл дээр хүртэл бид нарт айгу үлдэг байсан. Сайн төсөөлөх хэрэгтэй та нар гэл тэгээд төсөөлөгийг айгу гоёор төсөөлж авах хэрэгтэй. Бүр одоо нөгөө нэг нөхөр найз залуугаа хүртэл та нарт тийм байна гэд төсөөлчих хэрэгтэй гэл тухайн үед бас яг хэлчихэл байсан. Амьдралын гол бол ямиг эртхэн төсөөлчмөр юм биш үү? Харин тийм. Тэгэхээр бас л бодлын хүчинд бол итгэдэг. За тэгэхээр түрүү бас ярьлаа л да нэг манай подкастаар өөрөө бас яг иймэрхүү нэг тийм номон дээр бичигдээгүү байдаг ч биш байдаг ч юм уу нэг иймэрхүү хүн нэг ойлгох завчхаар юмнуудыг бас санаа болгож хөрөхийг бас би тэр болдоктор подкастаар бол зорж байгаа. За цагийн менежментийн тухай бас ярихаар тогтоод байгаа. Харуудад сурж байхад одоо цагаа яг яаж менеж хийдэг байсан бэлээ. Түрүү магистр дээрээ бол бас нэг ажгуун ажил хийнгээ бас сураад айлалын амжуулж исэн шүү дээ. Тэгэхээр энэ бүгдийг цагаа яаж юу яаж зохицуулж яаж төлөвлөж ийв аа. Ер нь цагийн менежмент гэдэг яриад үзэхээр би бас энэ цагийн менежмент гэдэг бол нэлээд өргөн ойлголт болов гэж боддөг те. Өнөөдрийн 24 цагийг яаж өнгөрөөж ийнэ гэхээс илүүтэйгээр цагийн менежмент өөрөө яг тухайн хүнийг ер нь бол ямар зорилгод хүрэхийн тулд ажиллаж байгаа гэдэг тэрнтэй нь яг туйлтаатай байх хэрэгтэй гэж боддөг те. Жишээлбэл одоо би
нэг жилийн дараа одоо Харвардд сурыг гэд ингээд төсөөлцөн одоо ботцсон байвал өнөөдөр Харвардд би жилийн дараа сурахын тулд за би 6 сард юу хийцэн байх хэвээр юм 9 сард юу хийцэн байх хэвээр юм за 9 сард одоо хүрэх одоо айлцын шалгалт юм өхийн тулд би өнөөдрийн 24 цагийг яаж ашиглах хэвээр юм гэдэг тэрэл зүйл одоо цагийн менежментийг байхгүй гэж боддог. Тэгэхээр ер нь бол хүн юу өнөөдөр хийж байгаа гэдэг чинь ер нь бол ирээдүйд ямар хүн байхыг нэлээд тодорхойлдог болов уу гэж боддог. Тэгээд Харвардын тухайд гэвэл би Харвардд сурч байхдаа Master of Accountancy нэгтлэн бодох бүртгэлийнхаа магистрийн зэргийг хийжсэн. Давхар сурч байсан. Дээрээс нь би бас IT-ийн чиглэлийн компанид ажилладаг байсан. IT-ийн информатикс гэдэг. Тэргээр бол 30 цаг ажилладаг байсан. 7-ны 30 цаг ажилладаг. Тэгээд юу ч баг бүтэн цагаас баг ялгаагүй юм шүү. 8 цагаар 5 өнөг гэдэг чинь 40 цаг үстэй тийм. Тийм. 30 цаг ажилладаг. Тэгээд бас сургуультай бүтэн цагаар суртаг 2 магистр бол зэрэг хамгаалсан. Тэгэхээр энэ дээр бол бас нэгэн л одоо яг тухайн аль зүйлийг бол хамгийн түрүүнд хийх вэ гэдэг бол бас одоо яг prioritize хийх гэж байдаг штэ. MIT гэдэгтэй most important task тийм most important task тийм яг тэрнтэй л байгаа. Тэгээд 2016 онд бол яг нөгөө нэгтлэн бодох бүртгэлийн магистрийн зэрэг хамгаалж эхэлсэн. Тэгээд тэрнийхээ 2 дахь семестр дээр явж байхдаа Harvard-аас тэнцлээ гэдэг хариу иржсэн. Тэгээд Harvard-д тэнцсэнийхээ тэр юу нэ намартаа бол Harvard-ийн эхний семестр бол заавал нөгөө өөрө очиж кампуст орж сурцсан хэвээр. Тэгээд ер нь бол одоо яг accounting за нэгтлэн бодох бүртгэл тэгээд Boston, San Francisco хоёрын хооронд бас нэлээд аялсан л та семестрээр аялсан. Тэгээд бас IT компанид ажиллаж байгаа маань болохоор манай IT компани болохоор IT-ийн компани байсан болохоор дандаа заавал офис дээр байх шаардлагагүй. Ремоут ажиллаж болдог байсан. Тэгээд тэргээр айгүй онцлогтой. Тийм учраас бас нөгөө сургалтын төлбөрөө төлөхөд маань бас нэлээд тусалсан. За ер нь тэгээд сонсч байгаа юм л да. Бараг Харвардд сурч явахдаа дараа нөгөө тэр таксихаа бас магистр цаас сурж ирсэн юм байна. Ажгаар нь 7:30 цаг ажиллаж ирсэн юм байна. Энийг сонсохор бол зарим нэг хүний хувьд бол бараг төсөөлөгч хүн гэдэг тий. Зөвхөн Харвардд сурахад ямар их даалгавартай хичээлтэй лээ. Тэгэхэд одоо бараг давхар 2 бараг Харвардд сурж байгаатай адилхан явж ийн гэдэг бол маш их цагийг зөв өрөвдөлтөд өнгөрөөж ижил одоо амжилт нь ард нь гар зүгт. Эсгүй бол маш бага унтдаг ч юм уу тий. Энэ бүгдийг нэмээд асуулт да. Яг энэ бүгдийг одоо хүн чинь сошиал амьдрал гэж байна тий. Амралт байх хэрэгтэй тодорхой хэмжээгээр. Энэ бүгдийг яг нөө балансын тэнцвэрийг яаж олж ийсэн юм болов? Юу гайхаад байна л да. Гэхдээ яг тэгээ баланс гэхээсээ илүүтэйгээр одоо яг хүн нөгөө өөрийнхөө дуртай ямыг хийгээд эхлэхээр бол тэр нь өөрөө буцаад иргээд нөгөө жаргал одоо аз жаргал үхтiin болоо гэж боддог. Тэгэхээр өглөө бол ер нь бол 5-аас гээд босдог байсан Америкт яж та. 5-аас гээд усаад тэгээд фитнестэй явдаг байсан. Нэг 45 минут гүгээд тэгээд тасгал хийчээд буцаж ирээд breakfast өглөөний цагаа бэлтжээ тэгээд сургуультай явдаг. Тэгээд сургуулийнхаа ланчийн цагаар бас ажилла давхар амжуулдаг байсан. Ажлын үед тэгэхээр нөгөө яг татврын одоо хилцэстэн ажилладаг байсан. Тэгэхээр бас нэлээд одоо интгүүдтэй тэгээд бас нөгөө олон орнд бас салбартай байсан учраас тэр болох нэг хийхэд бол нэлээд төхөн байсан л та одоо юу гэх юм цайнаас ажиллаж исэн болохоор бас тухайн өдрийнхөө л одоо хийх ёстой зүйлийг хийчихвэл тэгээд ер нь бол бус цагтаа бол өөрсдөө бусад ажилладаг амжуулаад болохоор байсан. Тэгэхээр бол тэгээд өглөө бол ер нь өдөржингөө л кампус дээр л байдаг байсан л та Харвард тахта тэгээд кампусаасаа ер нь бол бүхэл зүйлийг амжилтчдаг л байлаа. Тэгээд Харвард өөрөө дотроо фитнестэй өөрөө тийм бэлтгэрч болох төвүүдтэй тэгээд номын сан байж гэн хоол иддэг газар нэж гэн бүхэл юм нь яг тэр орчин дүн байгаа учраас бас нэлээд одоо оюутнуудыг сурах тэг хөгжих боломжоор нэлээд хангадаг байсан. Тэгээд яг нь сошиал амьдралын хувьд гэвэл яг нь тавт өдрийн өрөө ч юм уу хагас сааны өрөө зүгээр найзуудтайгаа уулзаад суудаг байсан. Тэгээд ер нь Америкт яж та бас нэг хэрэглэхээ байсан зүйл гэвэл Facebook-ыг бол Америкт очиод юусэн хэрэглэхээ байсан. Нилээн идэхгүй болсон. Тэгээд ер нь Америкт очиод бас нөгөө нилээн завгүй байсан учраас Facebook-ыг ингээл байн байн үзээд ах цаг байдаггүй. Тэгээд дээрэс нь бас үзээд ахаар бас нөгөө гэрихнийг айгаа сандаг, Монголыг айгааг санаад эхэлдэг байсан. Тийм учраас тийм. Би бас яслах хийх юм судалж байхад бол Facebook-ийг чи харсан л да. Ганц нэгэн одоо баг 18 оны нэг постыг л би харсан байна. Тэгэхээр ер нь л итгэхгүй
одоо эсвэл мен цагаан энд нэг талаараа хиймсэн юм байна. За доогийн ярьж байгаас ингээд дүгнээд үцхээр бол хүн өөрийгөө ингээд зөв чиглэл рүү зохион байгуулаад дуртай юм аа хийх гээд ингээд үнэхээр фокусд буюу одоо төвлөрч чадах юм бол ямар их потенциал боломж байдаг бас нэг жишээ тодорхой харагдаж байна гэж бодож байна л та. А миний хувьд бас нэг ном орчуулж байгаа юм. Ажлаа хажуугаар. Тэгээд ингээд орой яг гэртээ цаг гараа суухаас илүү цайны цагаараа хоолоо хийж идчихэд одоо 30 минутанд би одоо нүүр гаранг орчуулдаг болчиход байгаа юм. Эхэндээ бол ерөөсөө юу өндөр чи айгүй хэцүү найруулга майруулга хэцүү байсан чинь сүүлийн өдөр болгон баг агаар ингээд өөрийгөө шахаад хийсэн чинь айгүй тийм богино хугацаанд тэр ихсээр айгүй чанартай хийж сурдгийм байлаа хүн өөрийгөө шахах хүн өөрийгөө зөв зохион байгуулбал бас хичнээн их потенциал байдаг нь харагдсан болоо гэж би бас хувьдаа бодож байна. За дараагийн сэдвүүд бол аз гэдэг их сонирхолтой сэдв байгаад л та. За азийн томьёоч гэж гардаг тийм opportunity plus preparation equals to luck. За боломж болцоо байла. Тэрн дээр бэлтгэлээ бол өөр аз болж хувирдаг. Аз бол өөрөө гинтийн тийм зүйл хээсээ илүү үнэндээ бэлтгэлийн одоо үр дүн байд юм аа. Чиний жишээнээс би бас тодорхой харж байна. Энийг өөрөө яг юу гэж бодож байна? Одоо өдий хүртлээр ажиллахтаа бэлтгэл ер нь хэрч хол байсан бэ? Бэлтгэл бол за аз гэд үзэхээр бас яг нөгөө генет тохоогод байдаг зүйл юм шиг санагддаг л та тий. Гэхдээ бас мэдээж нөгөө бэлтгэл тэгээд боломжийг ер нь бол хүн бэлтээд явж исэн хүн боломжийг одоо хайж авч исэн хүн л яг тэр боломж гэдэг зүйлийг шүүрж авах бол одоо яг болцоо байдаг тий. А гэж боддог. Тэгээд манай бас нэг профессор хэлчихсэн. Та нар за та нарт хоёр сонголт байна. Эхнийх нь бол за 100 долларын азийн сувлаг хож явах тий 100 сая 1 сая долларын ачлаараа 1 сая долларын азийн сувлаг хож явах. Хоёр дахь нь бол 1 сая долларын ашигтай бизнес хийх. За та нар алийг сонгох вэ гэж асуужсэн. Тэгээд яг оөрөө одоо тайлбарлахдаа бол мэдээж 1 сая долларын одоо азийн сувлаг авчвал та нар хоёр дахь тэр 1 сая долларын аз бол та нарт бол ирэхгүй байх боломж айгүй өндөр байгаа маа. Та нарт одоо you guys don't have any control of it гэд хэлжсэн. Тэр харин одоо нэг хоёр дахь бол одоо сонголт буюу те бизнесийг хийвэл та нар бас дараагийн дахин олон олон сая долларын олох боломж бол та нарын гарт байна гэдгийг тайлбарлаж ирсэн л та. Тэгэхээр бас нэг ааз гэдэг зүйл маань бол өөрөө бас нэг сохор хүн лацтай гэдэг шиг те. Тиймэрхүү зүйл одоо ааз гэдэг бол нэг л удаагийн зүйл байж магадгүй бах. Харин нэг бэлтээд за түүний төлөө одоо ингээд ажиллаж исэн хүнд бол ааз гэдэг бол өөрөө одоо насан туршийн боломжийг нээдэг, насан туршийн тэр үүдийг нээж өгдөг зүйл юм болов уу гэж би боддتي. Яг үнэ яг энэ нэрс аазын тухай юу гэсэн бодож байгааг өөрөө гэж байна. Аа. Бид тэр бас өмнөх төчнтэйгээ ярьж ирсэн л даа. Company of one гэж ойлголт байна л даа. Зүгээр ингээд нэг ажиллаа хийгээл нэг хязгаар төвдөнд хүрээнд байхаас илүү яг өөрийнхөө бүхэн потенциалыг гаргаад явдаг их олон юм амжуулаад байдаг хүмүүс одоо яг чамшиг хүмүүсийг хэлээд байгаа юм байна л даа. Тэр өмнөх төчнтэй та бас нэг ийм хүн байна гэд ярьсан чинь аа за за би бас яг өөрийг энэ талаас нь бол бодож байгаагүй юм байна. Гэхдээ бол надад аягүйх цаг гардаг. Цагийг бол айгаа өргөтэлтэй босд мундаг хүмүүстэй харилцсан суралцаад явах чиглэлд бол анхаардгаа гэж хэлжсэн байсан. За өөрөө Харвардыг төсөөд шууд Монголд ирсэн үү? Одоо сүү компанид ажиллаж байгаа энэ шийдвэрийг юу яагаад гаргасан бэ? Юу нэг их орондоо юу яагаад ажиллахаар болов? Аа за Харвардд төгсчөөд за нэг сар болчоод сургуулаа төгсөөс сар болоод Монголдо босч ирсэн. Тэгээд юу нь бол сургуулаа төгсөөд буцаж Монголдо ирнэ гэдэг л бодолтой байсан л та анх би 12 онд Америк руу явсан. Тэгээд 6 жил гар болчоод Монголдо буцаж ирсэн. Тэгээд анх явхдаа л одоо яг Монгол руу явна гэдэг зорилготой Монголдо ирж ажиллана л гэдэг бодолтой явж исэн. Тэгээд хүмүүс бас хэлтийн тэгэл за чи очичоод баг буцаж ирэхгүй дээ гэж залхуучууд буцаж ирдгүү штэ гэж тэгдэг байсан. Ялангуяа одоо нөгөө Harvard дуурсны дараа бол тэнцэ очиод нэг хөрөнгө оруулалтын форумд ч юм уу те investment friend ажиллах боломжтой учраас за чи тэгээд баг наана үлдэх юм байна да гэд хүмүүс бодчихсон. Хэцхэн одоо Америкт очиод тэр хэсэг хүмүүсийн нэг нь болох уу эсвэл буцаж ирээд Монголдо ирээд яг өөрийнхөө сурсан мэдсэн зүйлээ баг ч гэсэн зүйлийг одоо яг Монгол улсынхаа те хөгжил нэмэр болох нэмэх болёо гэдэг байдлаар Монголд ирсэн. Тэгээд Монголд ирээд 3 сарын дараанаас ажилдаа орсон сүү хөвцөд компани. Тэгээд хүмүүс бас гайхаж байсан. Яагаад ингэж гадаадын өрөнгө оруулалттай компанид орчоогүй юм бэ те?
ядчилч хий одоо англилаа ашиглан ч гэдэг юм уу те илүү өндөр цалинтай ч гэдэг юм уу тэгж ярьж байсан. Тэгээ миний хувьд бол анхнаасаа л яг л нөгөө Монгол улсын одоо яг хөгжил багч гэсэн нэр болох нүүднээс бол яг үндэсний үйлдвэрчдийг сонгоч ярилцлаганд орж исэн. Тэгээ тэрний нэг нь бол мэдээж Сүүвцэд компани байсан. Тэгээд одоо компанид ажиллаж жил гаруй болж байна. Тэгээд бас л сурах зүйл ихтэй байна. Хэдийгээр Harvard-д сурсан, Америкт 6 жил одоо сурч ажилласан гэд туршлагатай, мэдлэгтэй гэж ярьж байгаа боловч яг одоо ажлын гарын дээр гараад надаас илүү туршлагатай 30-40 жилийн туршлагатай хүмүүсээс бол зөндөө олон зүйлийг сураад явж байна. Тийм. Тэгээд ингээд асуумаар байна л та. Одоо чиний хувьд 3 газар баг магистр амгасан ба штэй тий. Тэгээд энэ мэрэгшсэн зүйлсээ одоо Монголд хэрэгжүүлэхэд одоо маш их өөрчлөлт авчрах болов уу гэж би бод харж байна. Хэрэгжүүлж эхэлж гин үү, төлөвөө гаргасан бах тэгээд ямар шуу байна вэ? Яг байдал дээр ямар байна? Бас хуалцахгүй. Тэгээд ер нь над анх нэгтлэн бодох бүрт санхүүгийн чиглэлээр явжсан. Ер нь бас сонирхол өөрөө санхүү байсан. Тэгээд санхүүгийн чиглэлээр сурч төгсний дараахан болохоор багш маань хэлжээсэн. Нэгтлэн бодох бүртгэл гэдэг бол ер нь бол бизнесийн хамгийн одоо яг basic language юу. Тийм учраас чи нэгтлэн бодох бүртгэлийг балансыг тайлнг ойлгож авах хэрэгтэй гэдээ хэлжээсэн. Тэгээд яг тийм учраас бас нэгтлэн бодох бүртгэлээр сурсан. Тэгээд одоогийн нөгөө залуучууд нэгтлэн бодох бүртгэлч айгүй уйтгартай штэ тий. Тэгж ярьдаг тий. Яг үүндээ одоо эхний бол эхний семестрийн нөгөө 101-ууд бодолж ах уйтгартай л байсан л да үннийг хэлгээд тэрнээс цаашдад бол одоо нэгтлэн бодох бүртгэл одоо хүртэлдэг одоо нэгтлэн бодогч хүний ёс зүйч гэдэг юм уу тий. Айгүй чухал хичээлүүдэг ороод ирэхээр маш сонирхолтой болчихсон. Тэгээд бизнесийг бас нөгөө харах үнцг маань тэгээд санхүүгийн тайлан хараад бас нэлээд өөрчлөгдсөн. За тэрний дараагаар за одоо ингээд нэгтлэн бодох бүртгэлийн ойлгочлоо, санхүү менежментийн ойлгочлоо. Тэгээд дараа нь юу юм бэ гэдэг үүсвэн. Тэгээд яг тэр үднээсээ бол Харвардд менежментийн чиглэлээр магистрын зэрэг хамгаалсан. Тэгээд менежмент гэдэг бол өөрөө угаасаа хүний нөөц, маркетинг гэдэг бүхэл зүйлийг одоо компаниг харчдаг тийм багтаасан зүйл гэдэг. Тэгэхээр одоо яг ингээд 3 одоо яг магистр ингээ хамгаалцсан. Тэгээ Монголд ирсэн. Тэгээд Сүүвцэд компанид ороод тэгээ компани маань яг одоо 62 жилийн түүхтэй, нэлээд арван түүхтэй компани байсан болохоор одоо яг начиг одоо энэ гадаадд төгсөөд ингээ сурцсан хүмүүсийгтэй ингээд ороод ирэхээр за соёлын байгууллагын соёлын үүд чи гэсэн тийм ингээд өөр л байсан л та. Гэхдээ одоо бас сайжруулах зүйлсүүд бас зөндөө байсан гэж харж байгаа. Тэгээд эхнээс нь бол бас өөрийнхөө хэмжээнд за бага удирдах тэгээд сайжруултуудыг яг л өөрийнхөө төвшөнд бол хийгээд явж байна. Бас одоо энэ нэмэлт төвцөө гаргаж байгаа ажил маань бас яг энэ Сүүвцэг компанийг нэлээд нээлттэй компани болгох, ард түмний компани болгоход бас нэлээд одоо төлөвлөгдс болох болов уу гэж бодож байгаа. Тэгэхээр биднийг бол стартап байгуулаад явж байгаа залуучууд, бизнес байгуулъя гэж бодож байгаа залуучууд олон сонсож байгаа гэж бодож байна. Тэгэхээр анханасаа бизнесээ одоо санхүү талаасаа удирдахад ер нь юунд анхаарах хэрэгтэй юм бэ? Ер нь бол бүгдийн нэгтлэн бот бүртгэлийн одоо тэр стандартын дагуу бүх юмнууд өгтлөөд явах шаардлагатай. Эндээр ер нь анхаарах асуудлууд юу гэдэм бол дараа нь одоо санхүүгийн хувьд хариуцлагатай байсан компани чинь ахаад хөрөнгө оруулахад хүртэл хэрэгтэй байдаг шүү дээ. Эндээр та юу зөвлөх вэ? Яг чиний хэлдэгтээ бол 100% санал нийлж байна. Тийм, ер нь бол яг уу стартапуудын хувьд ч юм бол одоо mature компани хувьд ч юм бол санхүү одоо яг бас бизнес талаас нь бол өөрлөлтөө тийм мэдээж одоо дөнгөж стартап хийж байгаа компаниуд одоо sales-ийг яаж хийх вэ? Эсвэл need яаж customer acquisition хийх вэ? Тэгээ яаж илүү олон харилцагчдыг татах уу гэдэг талаас нь бол хараад үзэхээр мэдээж нөгөө ашиггүй алдагдaltaй ажиллаж байгаа үед бол зөндөө байгаа тийм. Тэгэхээр тэр үед бол мэдээж нилийн одоо эгөөгдгийн одоо санхүүгийн сахилга баттай л одоо л байх хэрэгтэй тий. Монголын хувьд бас харагдчих байгаа стартапуудын хувьд гэвэл залуучууд л ер нь бол хэвч хийгээд байна тий. Өөрсдийнхөө хөрөнгө оруулалтуудыг хийгээд ингээд явж байгаа. Тэгэхээр бас нөгөө яг таны хэлтгээр санхүүгийн сахилга баттай бүхэл зүйл нь одоо яг одоо шилэн тунгалаг гэх юм уу тий. Тунгалаг байвал яг буцаад эргээд өөрөө энжил инвесторуудыг ч юм уу хөрөнгө оруулагчдыг татахад бас нилийн чухал. Тэгэхээр ер нь бол яг нь стартапуудын үед бол төдийлөн одоо санхүүгийн талаар бол зөвлөхөөс илүүтэйгээр яаж одоо яг бизнесийг амжилттай болгох талаар тэр нэг бизнес модельийг гаргаад ирчихэд бол чааш нь явах бол нэлээд түхэм одоо хялбар авах болвол гэж бодож байна. Тэгэхээр том компани санхүүгийн үед ингээд асуудлыг хариуцаа явж байна. Хувь хүний санхүүгээ ер нь өөрөө бас яаж удирддаг вэ?
Тэгээ энэ тал дээр залуустай төлөх гэж. Ер нь бол ортлог зарлаг гэд тэрийгээ ингээ бүртгээд явцдаг. Тийм. Тэгээд ер нь бол одоо бас орон сууц худалдаж байгаа. Яг хүүхний хувьд бол өөр өөр л одоо яг санхүүгийн эрх чөлөөнд хүрэхтэй худалдаж авах одоо орлог зарлах хувьд бас л өөр л байгаа. Тэгээд миний хувьд гэвэл ойрын хугацаанд бас нэг орон сууц департамент худалдаж авъя гэж бодож байгаа. Тийм учраас мэдээж нөгөө авч байгаа цалингийнхаа тодорхой хэмжээгийн хадгаламжинд одоохондоо хийж байгаа. Тэгээд бас хадгаламжинд хийж байгаа. Тэгээд мэдээж нөгөө зардал бол орлогоос бол хамаагүй харьцангуй бага л байх хэвээр. Ер нь бол тэрийг л баримтлж явдаг. Тэгээд яг залуу хүний хувьд бол одоо л тэр нэг минималист буюу одоо нэг илүү цэцүүлэлт одоо мөнгө зарахгүй байх шаардлагатай гэдэг тэр л одоо зарчмаар одоо тийг явж байгаа. Find your passion буюу одоо тий өөрийнхөө гал эрмэлзлийг олох хэрэгтэй гэдэл хэлсэн. Тэгээ өөрөө чинь бол гал эрмэлзэл бол магадгүй тэр Монголдоо бас одоо үндэсний үйлдвэрлэлээ одоо дэмжих тий одоо Монголдоо одоо жишээ сүү хувьсаалт компанийн хувьд яг үндэсний томхон үйлдвэрлэгч тийм учраас яг энд ороод ажиллаж байгаа бол мэдээж маш сэтгэл хангалуун өөрчлөлтийг байгуулах одоо түрүүн хэлсэн шүү дээ тий илүү governance нь илүү шилэн болох тий одоо засаглалын хувьд илүү нээлттэй болох хувьцаагаа илүү нээлттэй болох дээр анхаарч байгаа гэж ойлголоо. Ер нь бол одоо яг нэмэлт хувьцаа гаргаж байгаа асуудал маань илүү одоо мөнгө татан төлрүүлж байгаа ажлын маань бас нэгэнх нь хэсэг нь бол яг таны хэлдгээр засаглалыг сайжруулах те илүү арт түмний компани болох тэр бол байгаа. Хоёрдугаарт бол энэ төсөл хэрэгжснээр бол нөгөө компани маань үргэжөөд за техник төхөн тоног төхөөрөмж өөрчлөх үргэжөөд эхлэхээр бас манай бүтээгдэхүүнүүдийн бүтээгдэхүүнийг одоо яг хэрэглэх хүмүүсийн одоо хүртээ юм жилүү болоо өндөр болох юм. За тэрийгэ дагаад одоо бас нөгөө манай бэлтгэн нийлүүлэгч одоо нөгөө малчад фермерүүдийн бас аж ахуйг дэмжих тийм асуудлууд гарч байгаа. Тэгэхээр зөвхөн өнөөдрийн татж байгаа хөрөнгө оруулалт гэдэг маань цөөхөн хэдэн одоо ач холбогдолтой гэхээс илүүтэйгээр буцаад нийгэмд бүхэл бүтэн салбарт нөлөөлж байгаа тийм нөлөөлөлүүд байгаа даа. Тэгээ тийм учраас тэр хугацаанд тнийг бодоод айгүй excited байгаа. Тэгэхээр нөгөө impact гэж ярьдаг швэ тий. Хүмүүсдэр одоо нөлөө үзүүлж. Тийм нөлөө үзүүлж. Хүн одоо нэг хүний амьдрал гэхээс илүүтэйгээр одоо нийт ард иргэд салбар за тэгээд малчдын хувьд ч гэсэн бас нэлээд нөлөөлөлтөө сайн нөлөөлөлтөө өргөж өгөх болоо гэж бодож байгаа. Тэгээд 7 сарын үед бол Америк 6 жил сурсан 2-3 магистр хамгаалсан энэ их нөр хөдөлмөрийнх нь одоо хувьд бид нар бус сонсогчд маань ааштай зүйл юу юм бэ гэдгийг бол ганцхан подкастаар ярихад бол хүрэхгүй байх л та. Гэтэл яг гол авах санаанууд юу юм бэ гэдгийг бид айлуулах зочноороо яриулахыг бол эргэлзэж байна. За сүүлийн үед залуучууд маш их зөв дадал одоо хэрхэн бий болох вэ гээл те одоо эрүүл зөв хооллолт, бясалгалч гэдэг юм уу, йог ч гэдэг юм уу, тэгээд өглөө өсөр фитнес гэдэг юм уу те хэмнүүд байгаад байдаг. Яаж одоо энийг амжилттай яг зөв хуваарлаж, зөв хэрэгжүүлж одоо бүр зуршид болох хэрэгтэй вэ? Зүгээр таны хувьд ямар зуршилтай байдаг вэ? Зүгээр залуустай бас зөвлөгөөх мэгээр хуваалцаач. Тийм, нэмээд асуухад өөрийн чинь яг 24 цаг одоогоор яг яаж өнгөрч байна? Тэгээд өглөө босоод яг орой унтах хүртэл хуваарийн хувьд. За туршлын за миний хувьд гэвэл өглөө ер нь бол 6 цагт босдог. Тэгээд 6 цагт босоод за нэг 45 минут нэг цагийн орн нэг тасгал хийдэг. За өмнө нь энэ одоо дадал бол аль Америкт байх үеэс л ихэлсэн дадал л да. Тэгээд нэг нөгөө сурсан зүйл чинь нэг босхоор нэг хийх ёстой юм шиг одоо яг амьдралын одоо дадал зуршил болсон байгаа. Тэгээд нэг цаг орчим тасгал хийчээд тэгээд бас ажилдаа явахдаа бэлдээ тэгээд ажилдаа явдаг. Тэгээд ажилласаа бас нэлээд орой тартдаг л да. Ихвчлэн нэг 8 орой 8 цаг үед тартдаг. Тэгээд буцаж гэртээ ирээд тэгээд хоолундаа хийгээд тэгээд ном уншина. Тэгээд ерөнхийдөө бол ажлын өдрүүд бол тэр байдлаар л өнгөрдөг. Тэгээд амралтын өдрүүдийг бол нөгөө ажлын өдрүүдэд хийж амжуулаагүй хувийн зүйлсүүдээ хийх. За тэгээд мөн дээрэс нь одоогоор л нөгөө яг дулаараад golf-ийн season эхэлсэн байна. Тэгээд бас golf тоглох туфтаа яг тэгээд тэрнийхээ дагуу бас хувь хүний талаас бас нэлээдэн зорилтуудыг тавьсан байгаа. Энэ жил бас нэг ганц хоёр төрөн минутад тэмцээнд орё гэсэн зорилготой байгаа. Тэгэхээр бас тийшээгээ төвлөрн. Тэгээд гэрийнхэнтэйгээ цаг зарцуулах талаараа л бодож байгаа. Тэгээд ер нь бол энэ жилийн хувьд бол карьерийн хувьд тэгээд хувь хүний өөрчлөлийн хувьд бас дээрээс нь relationship-ийн хувьд бол нэдэдэн зорилтуудыг тавьсан байгаа. Тэгэхээр нэг нь одоо яахаар гоо одоо бас нөгөө гэрийнхэнтэйгээ цаг хугацааг хамт өнгөрүүлэх
тэр зүйлүүд байгаа. Тэгэхээр залуучууд бол би боддгийн заавал одоо би ийм зүйлийг хэрэгтэй одоо юу гэдгийг төвлөрөөр тоглоно, фитнес явна, одоо йог тасгалгийн тэ ингээд айгүй олон зүйлийг ингээд уртаа тавьчаад тэгээ тэрийгээ нөгөө хийж чадахгүй байгаад хахаар ингээд айгүй стресстэй байдаг. Тэгэхээр залуу хүний хувьд гэвэл яг л нөгөө нэг түрүүчийн тайм менежментээр хийжээшээ нэг цайхан зорилго тавиал тэриндээ хүрэхийн тулд би өнөөдөр үгийн нэг цагийг хоёр цагийг зарцуулчлаа окей болсон. Тэгээд одоо бусад зүйлийг одоо өөрийг нь илүү одоо кайфтай өнгөрүүлдэг тэр зүйл рүүгээ зарцуулаад явах хэвээр болов уу гэж боддог. Окей, тэгэхээр ажил гээд ярснаас яг өөрөө ажиллаа илүү үр бүтээлтэй хийхэд ямар төлсүүдийг ашиглаж гэн гар утасны аппликейшнээс ахуулаад нөт юу гэдэг те. Энэ тал дээр ямар аппликейшнүүд жишээ нь ашигладаг вэ? Ажлаа илүү үр дүнтэй болох төлөвлөгч гэдэг юм уу энэ тал дээр? Ажлын хувьд бол би нэлээд нэг хуучны арга барил буюу тэмдэглэлийн дэвтрээ л ашигладаг та. Тэмдэглэлийн дэвтэр дээр яг юу хийх нь тухайн сарын төлөвлөгөө байгаа. Тэгээд сарын төлөвлөгөөнд хийх ёстой ажлуудыг 7-7 хоногоор хуваарлаад тэгээд буцаад эргээд өдөр өдрийн ажлууд хийх ёстой ажлуудаа хуваарлаад бичсэн. Тэгээд тэрийгээ одоо яг хийсэн ажлуудаа дараалал нөгөө чеклист хийчихэд явчихдаг. Тэгээд сүүлийн үед бол нөгөө утсан дээрээ нэлээх тэмдэглэлүүдийг хийгээ яваагаа байнга тэмдэглэлийн дэвтрээ авч явах боломжгүй болчиход байгаа учраас утсан дээрээ бас нэлээх тэмдэглэлүүдийг хийдэг. Тэрнээс биш өөр ер нь их олон аппликейшн бол ашигладаггүй. Ер нь бол утасныхаа л өөрх нь нөөтийг ашиглаад явцдаг. Тэр аппликейшн олон байхын хэрээр бас жоохон сатарах талтай ч юм шиг байгаа. Бас сүлээд анзаараад хахад. Бас бид нар зочдоосоо бас өөрийн чинь амьдралд хамгийн их том нөлөө эрг нөлөө үзүүлсэн гурван номыг товчхон агуулгатай нэрлэе гэвэл ямар номнууд байх вэ? Та хамгийн сүүлд уншсан ном буюу Joy гэдэг ном байгаа. Энэ нь бол яг 70 намын бичсэн ном байдаг. Одоо хэрхэн яаж баяж хууч гэх юм уу те. Тиймэр дүүн номнуудыг уншихаас илүүтэйгээр яг нөгөө номноос олж чадхааргүй те. Эсвэл одоо яг амьдралын туршлагаас одоо төдийлөө өөрөө яваад олж чадхааргүй зүйлсүүдийг номноос илүү их хэлхийг боддог. Тэгэхэд тэр Joy гэдэг номыг уншаад одоо дуусчихээн. Тэр ном бол тэг хүн яаж хэрхэн одоо эрэг сайхан сэтгэхүү яаж одоо амьдралын өдр тутмын зүйлээсээ илүү одоо тэр баяр баясгалыг авчрах уу гэдэг талаар ном байгаа. 70 ламын ном. Тэгээд энэ номыг уншаад одоо бас нөгөө жижигхэн зүйлдер одоо стресстгүй байх илүү одоо ажиглалыг олох за бусд хүмүүсээс илүү яаж одоо ажиглалыг олох уу гэдэг тэр талаар нэлээд сурж байгаа. Тэгвэл одоо бас нэг нийгэм бас нэлээд стресстэй болсон тий. Гадаагаараа л одоо шороотой байхад л баг стрессээ тэлцсэн үе болсон байгаа учраас ер нь бол өөрийгөө нэг арай нэг одоо тарих толгоёо арай сэргийгээд өөр чиглэлийн зөвл рүү чиглүүлэх дээр одоо яг энэ номыг уншиж байгаа. Тэгээд юм хүмүүс бас уншаад үзвэл бас нэлээд санал болгож байгаа. Өгөөжтэй ном шүү. Зөвхөн одоо яг нэг далаал ном гэхээр нэг шашинтай холбоотой гэдээ хүмүүс бодчих маадгүй. Тэрнээс илүү одоо нэг өдөр тутмын амьдралыг яаж одоо эрэг сайхан болох вэ гэдлээр хэлэн ном байгаа. За тэгэхээр долоо сарын дээр баярлалаа. Цаашдын ажилд өндөр амжилт хүсье. Харуудаа сурсан, суралцсан түүх болоод за илүү бүтэмжтэй байх чиглэлд ямар яг практиктай ажилддаг вэ гэдэг талаараа бид нарт маш дэлгэрэнгүй сайхан мэдээлэл өглөө. Баярлалаа. За баярлалаа.